таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зур радио нэвтрүүлэг. Самбацны өрхөмд сонсогчдоо та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний өдийн амралт тань ая тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио сонсогч та бүхэндээ даваа, лавг, баасан гариг бүрийн их үдийн 14 цагаас цай хугацаар утга уран зохиолын цаг нэвтрүүлгээ өргөн барьдаг байгаа. Бид энэхүү нэвтрүүлгээр зохиолч Хэршиг нэмийн Дулам-Сүрэнгийн Учрах тавилан 2 дугаар дэвтрээс зурлаар аль биесны эрхтэйгээр та бүхэндээ хүргэж байгаа. Ингээд зохиолынхаа үргэлжлэлийг та бүхэн яг одоо шууд эфирээс хүлээн сонсноо. Зохиолч Хэршиг нэмийн Дулам-Сүрэн. Зохиол Учрах тавилан 2 дугаар дэвтэр. Хорин 3 дугаар хэсэг. Жиня бэлгүүдээс уучлал гуйсан боловч түүний гэр бүлээ хуурсан хөнгөн задгаа явдлыг хүлээн зөвшөөрч чадахгүй. Хүүхдүүдээ бодоод буцаж хамтдаа амьдарсан ч нислэгтэй эзгүй хойгуур нь хөнгөн зантай ихнэрээ үнэнч байна гэдэгт эргэлзэж байлаа. Тиймээс бэлгүүтэй хүүхдүүдээ өөр дээрээ аваад сална гэж зүтгэсэн тул Жиня шүүхээр орж тэднийг өөрөө авахаас өөр аргагүй байхгүй мэт санагдана. Удахгүй Монгол явж хүүхдүүдээ аваад ирнэ гэсэн нөхөр нь тэднийг эмээгүүд нь орхиод бараг хагас жил болж байхад авч ирсангүй. Жиня өөрийн эрхийн дагуу Монголд ирж хүүхдүүдээ авч болох ч нэгэнт салахаар шийдсэн нөхрөөсөө асуудлыг хуулиар шийдвүүлэн холдохыг хүслээ. Тэгээд ч нэр хүндтэй томоохон телевизэд нэвтрүүлэг хөтэлдэг хүний хувьд гэр бүлийн асуудлаа нэг тийшээ шийдэхгүй бол ажилдаа үлдэх хэсэг нь эргэлзээтэй болж ирсэн. Шүүгч тэднээс ямар учиртай салах болсон талаар нь лавлаж асуувал бэлгүүтэй. Жиня гэр бүлийн асуудалд үнэнч биш. Өөр ирчүүдтэй байнга орооцолддог. Би нисгэгч хүн. 50 амгалан ажиллаа хийж зорчигчдын аюулгүй байдлыг хариуцсан хүрэх газар нь хүргэх ёстой хүний хувьд гэр бүлийн докторгүй байдал ажил амьдрал минь нөлөөлөх учиргүй. Сүүлийн үед ажиллаач олигтой хийж чадахгүй сэтгэл санаа минь докторгүй болсон. Жиня түргэн аашаар шинтэй. Ер нөхрөө үл хүнддэгдэг. Монгол ихнэрүүд ханийчлээ хүндэтгэн харьцаж халамжлан хайрладаг. Би биенээ насан туршдаа үнэнчээр хайрлаж үр хүүхдүүдээ хамтран өсгөдөг ёс заншилтай. Бидний хэл соёл, ёс заншил өөрч сайхан амьдран болон бүтэн гэдэл суусан. Гэсэн ч болохгүй бүтэхгүй байхад заавал хамт амьдрах шаардлагагүй гэж бодоод гэр бүлээ цуцлуулахаар шийдсэн юм. Харин миний цалин мөнгө хангалттай хүрэлцэх үйц. Өөр ингэсэн орон байртай. Банкнд хүүхдүүдийнхээ сургууль соёлд ирээдүйд зарцуулах хөрөнгө мөнгө хангалттай бий тул хүүхдүүдээ өөр дээрээ авч өсгөж хүмүүжүүлэх хүсэлтэй байна. Гэвэл Жиня бэлгүүтэй хайр халамжийн талаар ярьж байна. Үнэн дээр би түүнийг хайр халамжаар дутаагаагүй гэж бодчихно. Гэртээ байхаасаа байхгүй нэх. Хэдий ажлынх нь онцлогч гэсэн 7 хоногт 2 өдөр л гэртээ байдаг хүнтэй яаж амьдрах вэ? Төвчээд амьдрсан ч бусдыг ойлгох чадваргүй. Хүүхдүүдийг маань Монголд аав ээждэрээ орхиж ирчгээд одоо хүртэл авчираагүй байна. Өр хүүхдүүд маань эндээ өсөж торнож, мэрэгжил боловсрал эзэмшүүл илүү дээр гэж би үзэж байна.
Би хэдийгээр одоохондоо хөлсний байранд амьдарч байгаа ч гэлээ. Телевизийн шоу нэвтрүүлэг маань үзэгчдийн дунд нэр хүндтэйг та бүхэн сайн мэдэж байгаа бах. Тиймээс удахгүй өөрийн гэсэн орон байртай болох боломж бий. Их хүний хувьд хүүхдүүдээ өөрөө өсгөх давуу эрхтэй гэж би бодож байна хэмээлээ. Шүүгчид хэсэг хугацаанд ярилцаж шийдээд хуулийн дагуу дөнгөж 2 ой хүрч байгаа нэлх хүүхдтэй хүмүүсийг шууд салгах боломжгүй. Тэгээд ч салгах шалтгаан нь хүнд биш гэж үзээд гэр бүлийн хуулийн дагуу 6 сарын эвлэрүүлэн нийлүүлэх хугацаа өгсөн. Энэ хооронд Жиня өөрийн гэсэн орон гэртээ болж чадвал хүүхдүүдээ өөр дээрээ авах бүрэн боломжтойг мөн санууллаа. Мөн тэднийг үр хүүхдүүдийнхээ ирээдүг бодоод дахин нэг нухацтай бодож үзхийг хин санал болголоо. Шүүхийн танхимаас хамтдаа гарсан хосууд хоёр тишээ салан одлоо. Билгүүтээ түүнтэй цаашид хамтран амьдрахад хэцүү санагдсан ч хөөрхөн хоёр хүүгээ өнчрүүлнэ гэж бодохоор сэтгэлд нь гуниг ургаж цээж нь хүндөөрлөн Жинягийн бардам занд дургу хүрч байна. Хинэн явж байв. Бас хүүхдүүдээ өөр дээрээ аавна гин шүү. Олигтойхон харчж чадахгүй. Гэрийн үйлчлэгч хөлсөлсөн болоод өдөр хоногийг өнгөрөөж байсан байж. Ямар халамжтай сайн ээж хүүхдүүдээ орхичхож орой бүр ууж идээд явж байх юм дээ. Ингэж бодох зур. Түүнтэй уулзаад баг зэрэг уяран уучлах сэтгэл төрж байсан нь орморгүй алга боллоо. Харин ажил руугаа яравчлан машина асаах Жиня. Энэ монгол эрчүүд бүгд ийм бүдүүлэг төрөмхий байдаг юм болов уу? Бас хүүхдүүдээ аавна гинэ. Мөн их санава. Ингэж амандаа өвлөнгээ огцсон хурдлан цааш тавьж бодлоо. Шинэмлэгийн нээлтэнд очсон оройгоо ануужин төрхөөр дуншиж эхэлсэн. Хяналтын эмчин түүнийг дөрөг төгсөн тул ойр зургийн хэрэгцээтэй юмаа бэлдээд эмнэлэг дээрээ хэвдэж болно гэж 2 хоногийн өмнө хэлсэн ч эрт эмнэлэг твтээд дими баха. Харин ч гадуур явж байх тусмаа сайн. Өвдөж эхлэхээр нь явъя. Ямар унаа тэрэггүй хөдөө сумын төвөөс алс хол явах гэж байгаа хүмүүс биш. Шөнө өдөр хизээч өвдсөн эмнэлэгтэйгээ ойрхон юм чинь цаг алдалгүй яваад очих боломж бий. Тэгээд ч эрт очиж айд сандарч байхаар гинэд өвдөд очивол хурдан төрөх бах гэж бодчихъя. Зоригт энэ үеэр 5 толгоон хэрийн сургуулилт хийж анги нэгтгэлүүдийг шалгахаар явж таарсан байлаа. 20 минутын зайтай өвдөж байсан ануужин эмнэлэг дээр ирэхийн алдад өвдөлтийн хугацаа 10 минут болжээ. Сансрын нисгэх чимэгтэйг хаа явсан газар нь хүмүүс хүрээлж хүндэтгэж хайрлсан хിവэрэ. Ануужин эмнэлэг рүү орох зураа үүдэн цугаа совлогч бүсвэд миний дөө намайг өвдөд ирсэн энд төрч байна гэж хүмүүст битгий хэлээр. За их ч ойлголоо. Анхны төрөлд болохоор хүмүүсийн хил амнаас холхон баймаар байна гэж хэлэх зураа өвдөлтийг арай гэж дэвсгэрлэж байгаа бололтой ярвах ёолхын завсраар шүд зүүн амс хийгээд хувцсай солон эмчийн өрөө рүү явж орлоо. Бүсгүүчүүд эмнэлгийн ерөнхий эмч Наран гэрэл түүнийг түшин орон дээр гарган хөвтүүлж савны амсар нь хэр зэрэг нэгдсэнийг шалгах үзлэгээ эхлүүллээ. Арай л болоогүй байна да охин минь. Дахиад 2-3 нэгтчихвэл бараг л болно гэсэн үг. Тийм үү чи? Ямар их өвддөг юм бэ? Хурдгал төрчихмөр байна. Энэ юу ч биш ээ охин минь. Үүнээс илүү өвдөн шүү дээ. Амьсгалаа зөв аваад аль болох 50 байвал удахгүй төрнө гэж захиж хэлээд хажуугүй руунд оруулж хэвтүүллээ. Энэ үед түүнтэй хамт ирсэн сарнаа сэтгэлэн төгшин хонглоор нас цааш алхах зураа. Охин минь баг өвдөд хурдхан төрчихөөсөө уг намайг дурайвал гайхал байх ёстой доо. Миний охин ч их л төвчээртэй хүн. Гэхдээ төрхийн өвдөлтийг төвчнө гэдэг хэцүүлтэй. Олон цагаар өвдвөл бүр амархан тамиртна. Гэхдээ зоригт маань эхнэрээ төрөхөөс өмнө ирж амждаг л байгаа да. Манай эмчингүү ямар ч том толгойтой хүн юм. Ганц охин дүүгээ төрөх гэж байхад уцаач авахгүй.
Эрэгтэй хүүхэд үнэхээр хэцүү юм да. Аригт арсанд орчих бол яач ч болдгоо гэдэг үнэн бололтой. Муу аав нь байсан бол арай ч ингэж явахгүй л хүүхэдтэй гэж бодох зураа хаалганы цаанаас охиныхон яолох дууг сонсоод түүнийг өвдөгтөө яах учраач болохгүй байлаа. Бүтэн 2 цаг болсны дараа охин нь төрөх төгсөн бололтой совилогч нар гүйлдэн эмчнэр төрх өрөө рүү орж яваа харагдав. Байдгаараа тунгоон хөдөлгөлдөж бэрх байгаа бололтой яолж орлох охиныхоо төрхийн өрөө рүү орохыг харсан Сарна өрөвдөгтөө нулимсаа барьж дэлсэнгүй. Хөрхитөө ашгүйник 2 яс салхан иви гэж өглөнгээ мэддэг хідэн тарниа уншиж дотроо залбиран зогсно. Ашгүй энэ үед ихнэрээ өвдөж гэж дуулангуудаа шууд гарсан зоригт яг түүнийг төрхөөс өмнөхөн амжиж ирлээ. Сарна ашгүй амжиж ирлээ. Дүнг саяхан төрхийн орон дээр гарсан байх. Тийшээ орж харагдсан гэж яар цандран орж ирсэн зоригт амьсгаа хажаахан дараа. Яг төрөх үед нь хамт баймаар байна гэж эмчт нь олон хэлсэн юмсан. Би орж болохоо. Жижүүр эмч нь хаана байгаа вэ? Ингэж совилогчаас асуудал. Та хүсвэл орж олно. Арай төрөөгүй баг шүү байна. Гадуур хувцас тайлаад энэ халаад малгайг өмсч ингээд тусгай бэлдсэн хувцас хэрэглэл авчирч өглөө. Сарна. Үгүй чамайг орвол цаадах чинь бүр нэлхраад төрж чадахгүй байх вэ гэж болгоомжлоход хувцасаа хизээний өмсөж амтсан зоригт амны хаалт малгай өмсөх зураа. За зүгээр ээж. Манай ануучин чинь ямар зоригтой та мэднэ шүү дээ. Харин би хажууд нь байж охиноо өөрөө үлгийдэж аавна гэд түндэ амлсан юм. За та санаа зовлтгоо. Та хүмүүлээж угаарай. Ингэсээр хүйгийнхэн зовдолгүй хагалгааны өрөө рүү яарч орлоо. Сарнаг эмчнэр харагдан тайвшруулж төрөх явцыг зааж сургаж байлаа. Ануужингийн хажуу зогсох эмч түүний даралтыг хянаж байн үзлэг хийх бөгөөд их барих эмчээс гадна ерөнхий эмч хамт байлцлаа. Совилогч нааш цааш тариа багж зөөх харагдана. Их барих эмч ануужинд хандан "За одоо жаахан амраад яг өвдөлт эхлэнгүүт нь хүчтэйлүүлээрэ. Ээж болохгүй байна. За одоо гэж өвдөж шаналсандаа тамирцсан ануучин сулган дуугаар хэлэхэд "За одоо өшөө дахиад хүчтэй. Яа ээж" гэж чарлах түүний дуутай хамт хүүхдийн часгийн уйлах дуу зэрэгцэн охин өрн ихийнхэн халуун хөвлийнээс хүний өрчлөнд дуугаан хадаан мэндэлхэн тэрээр. Зоригт өөрийнх нь төсөөлж байснаас хэцүү бэрх бас баяр жаргалтай мөчид хайртай их нэртэйгээ хамт байж анхны өрөө үлгийдэн авсандаа сэтгэл хөдлөхгүй байж яахан чадах билээ. Хам хөлсөн дааварлан өөрт байгаа бүхий л хүчээ шавхан байж охиноо төрүүлсэн ануучин цээжин дээр нь халуун аргиулан байж мөөмөө хайх үрээ хараад хайрлан нэлхэрч бяцхан амруу хөхнийхөө толгойг хийж түүнд ангир уурга амлахт нь туслав. Зоригт их нэртэй баяр хүргэн духан дээр нь үнсээд "Чамдаа баярлалаа. Чамдаа маш их хайртай шүү. Хөрх охин төрүүлж гисэн чамдаа баярлалаа" гэж хэлэнгээ шанаахан даган урсах уйрал хайрын нулимсыг алгаараа зөөлөн арчиж өглөө. Эмч зоригтод "За охинтой болсонд баяр хүргэе. Баярлалаа эмч. Та нарын минь ачаар эхнэр маань 9 минут амарчлаа. Одоо ээж охин хоёр тайван амарч хөхөө сайн хөхөх ёстой. Төрхийн орон дээрээс буулгах арай болоогүй. Тэгэлгүй яах вэ? Би энэ баярт мэдээг өвөө эмээнд нь дуулгадах юм" гэсээр зоригт яаравчлан гарч одлоо. Харин 4-р хэсэг. Учирлын ээлжийн амралт дуусаж ажилдаа орлоо. Завтаа дээрээгээд эмнэлгийн ажлыг зэгчилж өгсөн тэрээр амралтаа өр бүтээлтэй өнгөрөөсөндөө сэтгэл өндөр байв.
Одоо ихнэр нь хот руу өглөө бүхэн явдаг болсон болохоор охины цэцэрлэгт нь хөргөж өгөх, орой авах ажлыг бүгдийг нь учрал амжуулна. Онгоцны инженер хүн техникийн аюулгүй ажиллагаа, ослын үед болон ердийн нөхцөлд хөөрч буух үйл явц, эвдрэл, гэмтэлгээд бүх зүйлийг шалган хянах үүрэгтэй. Ерөнхий инженерийн хувьд ажил төрөлдөө сайн, мэргэжлийн хувьд бусдад үлгэр дуурайлал болохоор ур чадвартай боловсон хүчин тул удирдлагууд болоод хамт олон нь учрлыг үнэлж хүндэлдэг байлаа. Түүнийг энэ 100 Америк руу мэргэжил дээшлүүлэхээр явуулах болсныг ажилдаа орсон даруйдаа мэдлээ. Нислэгийн удирдлага түүнийг дуудан уулзав. Иргэний нисхийн ерхий газрын даргад орж гэж толгойтой өсөн оройноос халдсарч шанаан бууралдсан ахмаг ирвэ. Хэдий дитгүртэй гарах насанд өгөж яваач ажил амьдралын туршлага бусдыг өөртөө татах сэргэлэн зан нь нэг суурин дээрээ удаан суугтан тус болсоор иржээ. Цаашдч энэ албан дээрээ нэлээд удаан байх хүсэлтэй тэрээр сүүлийн үед бэлвэнчингээрээ нэлээдгүй гайхуулах болсон нь бусдын дургуутслыг хүргэн. Улсын мөнгө идэж уулаа, хээл хахуул авдаг гэх яриа нь байнга өртөх болжээ. Дуудсан цагт нь учрал даргийнхаа өрөөнд орж ирвэл дорж түүнийг ширээнд суухыг урлаа. Үүдэн цуух нарийн бичих хүүхнээс 2 аяг цаа авчирч өгөхийг хүсээд өөрөө суудалтаа тухлан суув. Дорж "За учрал дөө. Амралтаа аядахтай сайхан өнгөрөв" гэж хэлэх зураа дайлантай хөрөг гаргаж "За тамхил" гэсээр түүн рүү саргаалаа. "Аядахтай сайхан өнгөрөөлөө. Ажил төрөлж бүтэмжтэй. Өр бүтээл дүүрэн амралт болсон" гэж хэлээд түүнээс хөөргийг авах зураа нүдэнтэй ч илэрсэнгүй зог туслаа. Аавынх нь түүнд өгч байсан ягаан гартаамын хөөрг. Яхахгүй мөн дөө. Хачи юм аа. Уг нь чингүн анхад баймар юм гэж гайхаж эргэлзэн хөөргийг авч амдурсан болов уу гэж бодон эргүүлж тойруулан сайн харлаа. Дайлан нь өөрчлөгдөж үлзийхээтэй ногоон торгон дээр уран хатгамалаар шагалсан, өөхөлсөн хүнд жаахан хуучирсан ч өөрт нь бол үнцэнтэй санагдах аавынх нь ээж эмэг их уралсан гих тэр дайлан харин энэ даалгаа. Нөгөө хідэн саяын үнтэйч гэдэг үлээ хос зүү ороосон хээх хуар бүхий шар доргон дайлантай болоод шин эзний гарт орсон байлаа. Улаан нэлзраа жаахан амтан ээжигээ дагаж хүний нутагт очисон цагаас л энэ хөөрөг түүнтэй хүн холбоотой мэд хамт байсан. Өргөмөл авыгаа дагаж нутагтаа ирээд дунд сургуульд сурч байхдаа хамгийн ихээр хүнд гайхуулан үзүүлэх дуртай зүйл нь байв. Ямар сайндаа л нэг өдөр урч ирээнд нь суудаг хүүхэд "Чиний тэр яриад байгаа хөөрөх чинь үнэхээр чамд байдаг юм бол чи яагаад авчирч үзүүлдэггүй юм? Муудалч" гэж шоолохт нь завсралгаанаар гэрлүүгээ гүйж хөөргөн авчираад багштаа загнуулан хураалгаж захирлын өрөөнд дуудагдан бөөн асуудал болж байх вдэ. Тэр үед хүүхдээ үнтэй цайтай эдээр тоглуулж багаас нь шуналтай занд сургалаа гэж аав ээжигээ нэлээд сайн зэмлүүлж байлаа. Учрал хөөргийг эргүүлж тойруулан сонжихыг хараад орж ягаан гартаа үнтэйд дээ гэж хэлэнгээ. Хөөргийн сонирхоод байгааг анзаарсан тэрээр эд хөрөнгөө гайхуулах онгороо зан нь хөдөлж хүний нүдийг баясгаа зогсохгүй хамрыг болж айхтар онгоолгон шүүлээ гэд магмаг хөхрөн марсаатлаа инэлээ. Учрал сайхан ид байна гэж сулхан дуурах зураа. Яаж яваад энэ хүний гарт орчихдог байна? Чингүн анхад өгөөд удаагүй юмсан. Төрсөн эцгээс минь үлдсэн цорын ганц нандин эдмийн юмсан. Өөртөө л хатгалтай байж. Яах гэж түнд өгвөө. Гал голомтоос ахиж үлдэх үрнэ гэж бодсондоо өөрт минь гэж өгсөн юмыг дур мэдчихл өгсөн. Эцгээс хойш сэтгэл санаагаар унаад ядаж байхад эмнэлгийнх нь бүхэж бичиг баримт миний нэр дээр болохоор үнэндээ санаа зовсон хэрэг л дээ. Гэтэл аав маань
Хинд өгүүлээ цаашид эзэндээ удаан тогтхийг мэдэж байсан бол л та. Ингэж халаглан бодох зураа тамхинаас эрхийн хурууныхаа хумсын толион дээр баг зэргийг тавьж шуналтаа нараггүй үнэрлэв. Тамхины акт хид хүчтэй найтааснаа. Сүрхийн үнэртэй юм байна. Жинхэнэ инэтгэх тамхи болтой гэж хөргийг буцаан өгөв. Дорж. Дүү өнгөрсөн 100 инэтгэх явахтай авчирж өгсөн. За тэр яах вэ? Юу? Манайхаас 2 инженерийг Америкийн Лос Анжелес хотод 6 сарын хугацаатай мэрэгжил дээшлүүлэх сургалтанд явуулахар болсон. Чиний нэрийг оруулсан байгаа. Тэнд сургууль төгссөн. За бас ч хүү англи хэлтэй. Чамайг сайн суралцаад сүүл үеийн техник тоног төхөөрөмжүүлээд удахгүй ирэх шин онгоцны талаар илүү мэдлэгтэй болж ирээд хамт олондоо зааж сургана гэж бид чинь итгэж байна шүү дээ. Мэдлээ дарга. Явж суралцахад би билээ. Ойрд номын дуу сонсоогүй хэдэн сар яваад ирэхэд болохгүй газаргүй. За сайн байна. Тэгвэл эх сарын дундуур явах байх шүү. Юм уу бэлдээрэй гэж хэлэхэд нь учрал толгойд охин зөвшөөрлөө. За. Одоо ажилдаа ордоо гэж доржиг хэлэх зур учрал өдрөө явснаа. Дарга. Та саяны хөргөө зарахгүй юу? Яасан? Нүд чинь унах гээд байна уу? Чи чинь эд таньдаг сурхийн нүдтэй хүү юм аа? Ингэж хэлэнгээ инээд алдан түүн рүү дөхөж ирэн бүрийг нь алгадлаа. Яах вэ? Үнийг энд дийлвэл болох юм. За явж ажиллаа хийдэ. Ингээд өдрөө хуруугаан заалаа. Учирлж гарч явлаа. Тэрээр захиргааны байрнаас гарч удирдлагын талбай руу явах зураа. Ахыхан гараас захирлынх нь өвөрт орсон аавынхан хөргийг яаж эргүүлж авах талаар бодсоор явлаа. Үе удам дамжсан эцэг өвгдийнхэн хөргийг зарж өрсөн ахта уурлах бас гомдох сэтгэл төрж. Үгүй хэрвээ мөнгө төгрөг хэрэг болсон юм бол хэлэхгүй дээ. Нэр хүндтэй мөнгө төгрөгөөр гачигдаад байх зүйлгүй амьдарч байгаа ануучин дүүдээ хэлсэн ч хэдэн төгрөг өгчл таараа. Гэхдээ би ч бас чадах чинээгээрээ туслах байсан. Ер нь юун тэгтлээ хөөргөө зарах хэмжээний их мөнгө хэрэг болсон юм болоо. Мөрийдө тоглоомонд орсон сорог дуултаад байсан. Үнэн байх нэ. За ямар ч байсан. Ойрын үед нэг уулзъя та. Анхнаасаа ямар хүнд юм өгсөн юм бол тоо. Дорж даргаж шууд ирнэ гэж бол байхгүй. Ингэж бодсоор ажлын талбарт хаярлаа. Чингүн дунд сургуулианд төгсөөд кино урлагийн дээд сургуулийн найруулагчийн ангид орж суралцаж төгсөж чадалгүй 3 дугаар курсээсээ гарчээ. Аавыгаа өвчтөй байх үед Солонгос Монгол хоёрын хооронд бизнес хийж нилээд явсан тэрээр хожим гадаадын хөрөнгө оруулалттай компанид орчуулагчаар орсон ч хэсэг ажиллаад мөн л ажилласаа гарсан. Чингүн айлын том хүү гээд ануужинг бодвол эрх дураараа өссөн ч юм бүхэн дээр ээж аавын царайг харсан өөртөө итгэх итгэл муутай хүн болон төлөвшчээ. Гэхдээ гүйлгээ ухааны хувьд аавтайгаа тун төстэй бөгөөд хинээс юу салгаж чадах, хизээ ямар ажлыг амжуулахаа сайн мэднэ. Түүнийг баг байхад нь аав нь нууц амаргаа Америк явуулж, гэр бүлийн утгагүй маргаантай амьдралаас олж нилээдгүй шаналж өссөн. Ээж аав нь муудалцах бүрд аавдаа дург өнхөрч, хожим тэр хүүхэн нь хүүхэдтэй, хүүхэд нь аавынх нь хүүхэд гэдгийг мэдсэн хойноо бүр үзэн ядах сэтгэл төрдөг байсан. Зэлмэг осолд орж хүнд гэмтснийхэн дараа ING нэртэй барилгын компаниан зарч Солонгос руу имчилгээнд явсан. Тэр үед Чингүн дунд сургуулийн сурагч байсан болохоор компани захирал авааран бахархаж том болоод кинон дээр гардаг шиг аавынхаа хөрөнгийг өвлөж авна гэсэн мөрөөдөлтэй байжээ. Гэтэл осол аваар хараал хэрүүл араараа санх хөвөрөхөд тэр нууц амраг их халиуна түүнийхөө учирлаас боллоо гэж бодож
Өдий болтол өссөн тэр их өс хонзон мартахын аргагүй сэтгэлийн хар тол болон үлджээ. Гэтэл дарин дээр давс гихчээр аав нь өвөг эцгээсээ өвлөж авсан үнцэнтэй хөөргөө бүр тэгээд бас нас барахынхаа өмнөхөн хүртэл өнгөрөхөө мэдсэн юм шиг баригдаагүй байсан эмнэлгийн газрын хүртэл учралд өгсөн нь түүний игдүүцэл зэвүүцлийг улам их төрүүлэх болжээ. Гэсэн ч өдий хүртлээ өөрийнх нь төрсөн эцэг хар багаас нь хөлийг нь дөрөөнд гарыг нь ганцхан төрөгсөн аав нь болохоор чингүн аавынхаа үгнээс зөрж байсан удаагүй. Харин одоо бол аав нь нэгэнт үгүй болжээ. Аригтар сууж, мөрийдөө тоглоом авгаа хүүхэнтэй зурлахад хориглох, ай чимээ хүн нэгийнхэн чалга. Миний өөрөө өөрийгөө мэдэх цаг ирсэн гэж цээжэд илтгэхүүгээ сарнаа хичнээн хянаж цаг давч үгэнд нь орхосоо хэдийн өнгөрчээ. Чи ядаж чи намайг боддоггүй юм а гэхэд төрсөн эцгийнхээ ясаг битгий үндэлзүүлээд байгаа ч олны нүдэнд ил яваад үгийнхээ нэр хүндийг бодоход яана гэж ирээд л үглэж дуулахч нэг чихэрэн оруулаад нөгөө чихэрэн гаргах мэт үл томсорл. Аав ээж хоёр нь тэрэлждэг хэдлэн газар амралт сувлалт гээд байгаа бүхнээ эмнэлэг болгоход зориулсан. Чингүнийг ихнэр дагуулад ирвэл ядаж орол оронтой байгдээ хүмнийгээ дээд сургуульд ордог жилэн бэлдэж өгсөн хотын төвийн дөрвөн мөрөө байраас өөр түнд юу ч үлдсэнгүй. Айлын том хүүгийн хувьд аавынхаа үлдээсэн бүхнээс хөв авах гэж улаарч суусан түүнд ашгүй боломж гарсан нь учрал түүнд хөөргийг нь өгсөн явдал байсан. Үргэлжлэл бий. Их Монгол радио сонсогч та бүхэндээ Хишигнэмийн дулам сүрэнгийн учрах тавилан 2 дугаар дэвтрээс хүргэж байгаа. Цувралын үргэлжлэлийг та бүхэн эх 7 хоногийн даваа гарагт хүлээн сонсороо. Радио редактор Баттуул, компьютер графикч Цэнтава, өгүүлэгч Хос Баяр. Их Монгол радио 2020 он. Сонсогч та бүхэн яг одоо зохиолж, сэтгүүлж Хишигнэмийн дулам сүрэнгийн учрах тавилан романы 2 дугаар дэвтрийг аль биесны зөвшөөрөлтөөр сонсож байна. Та учрах тавилан романы 1-2 дугаар дэвтрийг бүрэн ихээр нь авч уншихыг хүсвэл 9986 1086 9986 5080 утсанд холбогдоорой. Хүргэлт үнэгүй мөн бүх номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна. Сонсогч та өдрийн